сонсогч та бүхэндээ өвчин мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7 өдрийн даваагаас баасан гарагийн 22 цагаас хүргэж байгаа томчуудын шууд нэвтрүүлгийн чихвчээ зүгээрээ болоо эхлэхэд бэлэн болоод байна. За өнөөдөр 2025 оны 5 сарын 30-ны баасан гараг студид хөтлөгч Ами найруулагчаар ундрахнаар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Манас хүнсийн өвдөс төвтөрүүлсэн барагшун Умполи порт 800 поли хөгжил хамтран ажиллаж байна. Энэхүү томчуудын шууд нэвтрүүлгийн 5 сарын сүүлийн дугаар буюу 201 дахь дугаар хүрэхэд бэлэн боллоо. Тэгээд цэгтлүүдээ илгээж байгаа сонсогчдоо маш их баярлалаа. За сүүлийн үед бол хувь чатаар айгүй их цэгтлүүд ирж байгаа. Тэгээд ямар ч аргаар явуулах боломжтой шүү. Тэгээд хаягаа хэлээд үгүй. ami@mjlradio.com руу та мэйлээр цэгтлээ илгээх нь за мөн манай аппликейшны гар утсандаа татаж суулгаад аппликейшныхаа цэс хэсэг рүү орохоор шуудан илгээх гэдэг байгаа. Тэрэн дээрээ дараад орвол таны цэгтэл бараг хамгийн хурднаар хүрээд ирэх юм. За тэгээд дээрээс нь та холоос магадгүй гараараа загтал бичиж илгээх гэж байгаа бол тийм ээ. Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 9 дугаар хороо Алтай 5 дугаар гудамж 34 дугаар байрлага 6 дахь хор дэлхийн монголчуудын эмжил радио хэм хаяглан явуулаарай. За мөн нэвтрүүлгийн YouTube-ээс нөхөд сонсдог сонсогчд маань томчуудын шууд ингэж хаагаарай. За энэ хүн нэвтрүүлэг яг сүүлийн дугаар нь 7 сарын 9-нд цацагдаад дууссан. Тэгээд дахиж ерөөсөө цацагдахгүй учраас хэрвээ та загтал бичих гэж байгаа бол одоо л бичихгүй бол ерөнхийдөө амжихгүй болох юм шүү. Загтлууд ер нь бол дүүрсэн ингээд 7-7 хоногоор гарцсан ингээд явж байгаа. Тэгээд загтал маш их байгаа учраас таны загтал магадгүй амжихгүй байж болно. Тэгэхээр эртхэн шиг та загтлаа бичээд явуулаарай. За өнөөдөр та бүхэндээ уншиж сонирхуулахаар 5 загталтай сууж гин. Тэгээд манайхан кофе цайгаа төхүүлээд загтлуудаа сонсдог болоод удаж байгаа дөө тийм ээ. Өөр тухтай байрлал аваад загтлуудаа улаан сонсоорой. Ингээ ирсэн хамгийн түрүүнд ирсэн загтлыг та бүхэндээ уншиж хүргэе. За мэдээж бидний ичний танил болох Бацраг ахаас маань загтал ирсэн байгаа. Сайн байна уу? Ами дүүдээ болон нийт сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За саяхан хэдэн өдрийн өмнө би ажиллаа тараад явж байлаа л та. Мирадян гэдэг гудамжны уулзуур дээр иртэл машинууд бүгд таг зогсчиж би гайхаш урах шаартал 4 замын уулзуурын чанга огтлоод хитэн дэгдээхийгээ дагуулсан бор нугас явж байгааг олж харлаа. Дагаж яваад дэгдээх өнүүд нь өрвиж сүрвийсэн ёстоолыг хөөхөн амтд юм а. Өөрнээсээ бараг анх удаа гарч хорвоотой танилцаж байгаагаас гарцаагүй. Ээжээгээ жаахан хурдын авахаар зэрэг хуйлраад нарийнхан хөлөө жирэлзүүлээд лагааг үцгэх юм. Ийм хөөрхөн амтд гэж бас байдгаа гэж өхөөртө харж байлаа. Тэнд зогссон машины жолооч нар бүгд л өхөөртө харж байсан гарцаагүй. Нөгөө хэд маань замын голд орох үед хамгийн сүүлд явсан цөөхөр дэгдэхээ буцаад хараалгачлаа. Хар хурдаараа жирэлтэн гүйччиод нэг зүйлийн хил цулгаа гатхав. Энүүд нь их нухас чар дуурахад цулгаач ясын юм орхичхоод буцаад л хараалаа. Хэсэг аваа дагаж явж байснаа дахиад буцааж ирэл хэлээ шүү. Миний инэд хурж түүнд ороо нэр бодож оллоо. Бүрзээхээ. Бүрзээхээ өвд ч юм уу ямар нэг юм ахиад хэд цулгаатал их нугас нь арай чангаар ууралсан бололтой чар дуурахад бүрзээхээ буцаад л жирэлжглээ. Лавтынд харж байсан бүх хүмүүсийн инэд хүрсэн баха. Нялх амтад хорбоог уйрааж байдаг хойндоо. Яг энэ мөчөд өндөрсөн том жип хажуугаар дайран орж ирээд 4 замын уулзуурыг чиглэлээ л дээ. Ажилдаа яарсан уу? Эсвэл тэр дэгдэхнүүдийг хараагүй мүү? Ямар ч гэсэн зогсох янз бүр алга. Энэ дуунаас зочсон бүрзээхээ замын гол руу жирэлзэн гүйж эхлэв. Жип замын голд ирэхэд бүрзээхээ яг доогуур нь орж байгаа харагдлаа шүү. Би гэж дуулдаад л нүдээ тасанаа доош харлаа. Машиныхаа рулийг тас зуурчихсан байна. Тэгээ хаманда. Ста нэр яадаг мó фашистэ дайрчглаа шүү гэж үглэж байлаа. Хэсэг хугацаа өнгөрсний дараа ямар л юм харагддаг болдоо гэж зүрх шимшрэн цухуухан харлаа. Гэтэл зам дээр дээшээ харан сарулзаж байгаа бүрзээхийг олж харав. Тэр амьд байна шүү. Бэртсэн бололтоо дээш харан сарулзаад л байна. Эргэн тойронд байгаа машинуудыг хальт харахад шоконд орсон олон царайг олж харлаа. Их нухас нь чар дугарсаар очисон боловч бүрзээхийг босгож чадсангүй. Тэр лав бэртсэн бололтоо шүү. Сарулзаад л байна. Гэтэл хамгийн урд байсан том хар жипнээс буурал үстэй авгаа миний урд талын жижиг машинаас годгор охин гарч ирээд бүрзээхээ дээр бүгдээрээ очлоо. Буурал үстэй гэгч бүрзээхийг алхан дээрээ тавьж бэртсэн газрыг нь хайж байгаа бололтой нихуур эргүүлж тойруулаад ажиглаад байх юм. Тэнд замаа хөөгөөд явах нэг ч хүн байсангүй. Бүгд л бүрзээхийн төлөө сэтгэл зовон харж байлаа. Гэтэл миний арт талын машины хин нэг нь "Гүй амтны имлэг" гэж хашгирахт нь нөгөөгч толгой тохиж байна.
Нэг залуу гарч ирээд их нухсыг дэгдэхнүүдийн хамт аюулгүй газар руу туугаад явчихлаа. Нөгөө годгор охин авгаатай ярилцж байгаад хамт явахаар бололтой. Аваар дурсах хүнийг дамнуурхан дээр авч явдаг бол бүрзээхээ хүний алган дээр морилоод имлэг явлаа. Нөгөө хэгч бүрзээхийг алган дээрээ болгоомжтой авч явсаар машинд орж асаалаа. Миний урд талын хондооч авгаа машиныг тахан хөдлөлөө л дөө. Зүүн талын машинууд тэдэнд зай тавин гаргаж өгчөө шүү. Би тэр хоёр машины араас харж байхдаа хөөх ямар сайхан сэтгэлтэй хүмүүс ээ. Энэ жоохон амтныг тоохгүй байж ч бас болно шүү дээ гэж бодоод тоглоо. Тэндээс машинууд зугуухан хөдөлцгөөлөө. Бүгд л дотроо сэтгэл уяран хөдөлцгөөсөн байх таа гэж бодлоо. Би жолоогоо мушин хөдөлж байхдаа булан тойрч бөө бүрзээхийн хөлгөлсөн машины араас харж за бүрзээхээ золиг минь золтоо зүрх хамаар гаргахаа шахлаа шүү. Ахиж зүггүйтэд үзэрэй чи гэж түүний дотроо загсан да. Жижиг бие гэж байхаас жижиг ам гэж хизээч байдаггүй юм байна шүү. За баярлаа. Хүндэтгсэн Бацараг Америкийн нэгдсэн улс Сиэтл гэсэн байна. Тя яаса хөөх юм бэ? Бас нэгийг бодож хоёрыг ухааруулахаар сайхан цагтл бичсэн байна. Баярлалаа дандаа. За тэгээ нэг сарын хугацаанд Бацараг ах маань хэрвээ сонсч байл та цагтлуудаа илүү олныг явуулаарай. Таны цагтлыг уншихдаа манай сонсогчдод сонсохдоо бүгд их таатай байдаг шүү. За ингээ үргэлжлүүлээд хэдүүлээ хамтран ажиллагчаа танилцуулчаад дараагийнхаа цагтл руу оръё. За нэвтрүүлгийн хамтраалагчаар манас хүнсийн өвдөс төтгөрүүлсэн барах шүү. 100 ирлээ. Тэгэхээр дарах хашлын удирдалч бас дагаад ирнэ. Одоо нөгөө модны цагаан юм хөөрөөд нэлийн хашлууддаг тийм ээ. Тэгэхээр дархлаагаа дэмжингээ хашлаас урьдчилан сэргийлмээр байгаа бол та байгалийн бүтээгдэхүүн өвдөс барах шуунаас сонгоод хэрэглээд үзээрэй. Байгалийн гаралтай олон зуун жилийн туршид хэрэгжилж ирсэн барах шуун таны биеийн дархлааг дэмжиж хашлын шинж тэмдгийг зөвлөлнө. За учир нь барах шуун өрөвслийн эсрэг болон дархлаа тэнцвэржүүлэх үйлчилгээтэй учраас хашлаас сэргийлэх хам шинжийг намжаахад туслах үйлчилгээтэй байдаг бахнэ. Монголчууд барах шууныг ясны бэртэл гэмтэл болон ясны төрөл бүрийн мэс заслын дараах хэмжлэгийг дэмжих байдлаар түгээмэл хэрэглэдэг. Гэхдээ барах шуун нь хүний бие өдөр тутамдаа зайлшгүй авч байх ёстой эрдэс бодисыг өөртөө ихээр агуулдаг юм байна. Тийм учраас маш олон төрлийн өвчнийг ангаахад тусалдаг бахнэ. Хүн эрүүл байхын тулд эд дэс нөхөн төлж дархлаагаа сайтай эрүүл чирэг өргөлж залуу мод биологийн үйл явц тасалдалгүй сайн явагдаж байхын тулд өдөр тутамд хоол хүнсээр 60 орчим эрдэс бодис авч байх шаардлагатай болдог. За эдгээрээс 40 гаруй буюу зах цугаас нь дурдвал тийм ээ макро, микро, эрдэс бодис олон төрлийн амин дэм, амин хүчлүүд, фермент болон органик нэгдлүүдийг барагшин агуулдаг байх нь. Тэгэхээр биеийн бодисын солилцоог зохицуулах, эдисийн нөхөн сэргэлт ба төлжилтийг нэмэгдүүлдэг байх нь, дархлаа сайжруулдаг байх нь, залуужуулах, төрөл бүрийн өрсөлд өвчнийг үүсгэгч бичил биетнийг давмгайлах бактерийн эсрэг үйлчилгээтэй байх нэ. Та ханаас авахаа гэхээр манас эмийн сан болон бусад эмийн сангуудаар худалдаалагдж байгаа. За хэрвээ онлайнаар захиалахаар бол монос цэг эмээнээс захиалаад авах бүрэн боломжтой байх нь. Элэг бүр цөсний гэх мэт бүх төрлийн өрөвсөлд харахад тусалдаг байх нь. Ясны хугаралд бэртэнгийн эдгэрэлтийг төрөхсгөн дээрээс нь зүрх судасны эргэтэн систем үйл ажиллагааг бас дэмжиж өгнө. Хотоодны улаалт шархлаа гэх мэт хотоод гэдэсний замын өвчнүүд бас эмчилгээ болж өгдөг байх нэ. За тэгэхээр та ханаас авах гэхээр монсоос авах бүрэн боломжтой байх нь. За хэрвээ захиалж авахаар бол 181883 дугаард холбогдоод хөрвүүлээд авах боломжтой юм шүү. Сошиал хаяг нь Манас Фудс гэдэг хахаар гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан Манас хүнсийн өвдөс доторуулсан барах шүү хамтран ажиллалаа. За бүгдэнд нь хүчийн мэндийг хүргье манах. Амралтын өдрүүдэд та бүхэн манаас тавтай сайхан өнгөрүүлцгээгээрэй. За жаахан хацарчглаа Бацарагийнхын гоё адал явдалтай захиаг уншиж байна те гэсэн. Тэгсэн. Нэг хөөхөн бүрзээхийн тухай явлаа. Даран цэцэг мах сэрэгч маань дахиад явахгүй юм уу? Яагаад вэ гэсэн. Харин тийм ээ. За би төхөөр нь л тайлбар хий да одоо. Бас хамаа намаагүй ярьж болохгүй болчиход байна. За үргэлжлүүлэн дараагийнхаа цагтл руу оръё тийм ээ. Эрхэм хүндэт сонсогчдоо болон энэхүү захиаг минь төлөөлөн уншиж байгаа хөтлөгчдөө энэ өдрийн мэндийг хүргэе. Би н одоо 37 настай. Энэ нас хүртлээр туулсан хатуухан бөгөөд сэтгэлд үрд хадгалагдсан үлдсэн дурсамжаа хуваалцсан бичгээр суун. Хэрэндээ л товч бичих гэж хичээлээ. 2007 онд юу ч мэдэхгүй гинэн цайлган охин нэгэн хүнд дурлаж, уулзаж, учирч байлаа л да. Тэр хүн надаас 3 ах байсан юм. 2007 онд жирэмсэнж болж аав ээжтэй хэлээд хүүхдээж гаргахаар шийдлээ. Харин тэр хүн жирэмсэнг минь мэдчихэд эрх нь ховордоод ихэлсэн. Нэг мэтгэд л төрөх болж 2008 онд анхны охиноо үлгэдэд авч амьдралд хөл тавьж үлээ.
Түүнээс хойш хүүхдийн аав ирж очин суугч биш, өгөөч биш явж агаад суугаад хоёр дахь охиноо үлгэдэж аваад хар бараан амьдрал минь эхэлжүүлээ. Согтуу ирээд л ямар ч шалтгаангүй бараг өдөр болгон цотуулдаг, найзуудтайгаа хардаж хүртэл цоддог байлаа л да. Сүүлдээ зүрхэнд орчихдаг юм билээ. Гэрээс гараад явхад нь оройтох юм бол цаатаа энэ согтуул ирэх юм байна да. Хаашаа очиж нөөгдөх үү, яах вэ гэд толгойд бөөн бодол. Хоёр охиноо аваад л найзында, амбаарт, машинд, гудамд хүртэл өөр цайлгадаг байлаа. Аав ээжээсээ нүрээ нууж очихоос илүү очихгүй юм жигсэж. Хамгийн амар нь шүнжин зодож тамалж хаад маргааш нь юу ч болоогүй юм шиг хэвэн өнгөрдөг. Аав ээжтэй ч хэлхээс айж нуудаг байлаа л да. Тэр хар бараан амьдралыг 2 жил туулсан юм. Сүүлдээ би л өгчихвэл болох юм шиг гэдэг бодол төрсөн хэрний хоёр охиноо бодоод өгч чадахгүй нэг хэсэг бүр тийм нэг хачин мэдрэмжтэй. Том охин 4 настай, бага охин 2 настай гуруулаа сууж байтал том охин аав бас л согтуу ирж гин. Аав таныг цотхон дээ. Өнөөдөр хаа хонох уу гуруулаа гэж хэлээд бид гурав харъя бүрээгээр гарч амбаартаа нуугдаж чимээж гаргаж чадахгүй байж байтал том охин ээж та ингэж зодуулж яхаар ааваас салчаач гэж шивнэж үлээ. Тэр үед нэрээ яагаад салж болохгүй гэж яагаад энэ талаар бодохгүй өдөө хүртэл тийсэн болоо гэж бодоод маргааш нь сална гэж бүрэн шийдсэн юм. Өглөө болж бид гурав гэртээ ортол "Хөөе, чи хаагуур хинтэйгээ явуулдаад байгаа яав вэ?" гэж зохиод авахаар нь хамаг бодож байсан бүх юмаа анх удаа чарлж, ойрлж хашгирч хэлээд л сална гэж хэлээд аав ээжийнхээ авч өгсөн бүхэн аваад л аавын төвийн гэрт нь очиод нэх гой урт амьсгаа аваад сууж байтал ээж хөдөөнөөс овоон дээр байна. Ээж нь овоон дээр гараад ирлээ. Та хэд сайн уу гэж ярьж байна. Тэгэхээр нь бүх үннээ хэлээд л уйллаа. Гэтэл ээж та гурав өөр газарт очоорой. Манайх гэртээ байлахгүй шүү гэж хэлж үлээ. Тэр үед маш их гомцсон доо. Тэгээд хэд хоногийн дараа тэр хүн нилээ халамцсан ааванд ирж байна. Бид гураас өөр хүнгүй маш их айж үлээ. Хоёр охин хүртэл араар бүртийдэлгүйгээд л орчихно. Хүүхдүүдийн мань зүрхэнд хүртэл орчихсон тийм л аимшигтай. Тэгээд хөөе дөрвөлээ хамт харьяа. Би чамайг ахиж зодохгүй. Арх уухгүй. Хоёр хүүхдээ бодъё гэдэл нөгөө сайхан юм яриад л. Тэр үед би үнэхээр шийдчихсэн байсан болохоор үгүй ээ. Харин чи өөр хүүхдүүдэд бодож байгаа бол гэрээ бид гурав төр үлдээчих. Би ажил олж хийж гэр оронтой болоод буцаагаад үе гэлээ. Тэгсэн. За яах вэ? Үнэхээр тэгэж шийдсэн бол тгий. Та гурыг бодоод үлдээе гэж яваад өгсөн. Бид гурав ч эргэж гэртээ очиж бөөн инээд хөр хүүхдүүд минь хүртэл эрх чөлөөтэй цаанаа л нэг сэтгэл 50 хоногод өнгөрч гэлсэн. Нөгөө хүн ч хаад нэг согтоо өрж хаалгууд балбаж гаднаас буулгаж алан талан гээд явдаг байлаа. Удаачгүй ажилд орж хоёр охиноо цэцэрлэгт өгөөд охтын минут хүртэл цаваас сэргэлэн хөөхөн болоод ирсэн. Ажилдаа цэвэрлэгчээс ахуулаад нэрв хүртэл ажиллаад дараагнаар ч амсайтай. Цалингийн зээл авч том 5 хантай гэр авч нөгөө хүний гэрийг ч өгч холбоо тасарч бид гуравчин жинхэнэ жаргалтай амбаад 3 жил болов. Нэг л мэдхэд ажилтай, халамжтай, хүнтэй дотно олж хоёр охиныг минь үнэхээр хайрладаг. Бид дөрвч аз жаргалтай амьдардаг байлаа. Удалгүй ахин жирэмсэн болж хүүгээ үлгэдэж аваад л бид хэд үнэхээр дутуу юмгүй сайхан байсан. Манай хүн хүүхдүүдэд хараад л намайг амархаар халтуур хийгээд одоо болох нь бүтээн гээд л хүү минь 2 нас хүрэхээс 7 хоногийн өмнө хүүгийн минь төрсөдөр яригадаад л манай хүн за хана хүүгийнхээ төрсөн өдрийг ёстой гоё мартагдахгүй тэмдэглэнэ гэдэл. Гэтэл яг 4 хоногийн өмнө осолд орж эмнэлэгт 2 хоног байж байхад л бурхан болж илээ. Газар тэнгэр нийлэх шиг санагддаг юм билээ. Үнэхээр итгэхгүй. Эмнэлгээс ирсэн чинь охид аав гайгүй юу гээд л өвдөсгүйгээд ирсэн. Тэр үед би гэртээр ч орж чадахгүй аимшигтай байсан. Зүгээр л юу болоод яагаад байгааг ч мэдэхгүй нэг тэмжингүүдэлтэй. Ажил явдал өнгөрөөд би бүр галзуу мэд өөртөө зав гаргахгүй болж л өгвөл завсар зайгүй 2-3 сар ажиллаад жирэмсэн болж үлдсэний мэдээд яагаад би ингэтлээ зовоод байгаагаа ойлгоогүй. Өөрийнхөө энэ хувь тавиланд өөрийгөө зөвхөж одоо ахуулалтай нь биштэй гэдэл ихчтэй хэлтэл миний дүү гаргаад ихчтэй хөвчгөл гэж байна.
Би ч зориг гаргаад заал гэлээ. Охин гарч охиноо эмнэлэгт 3 хоног гэртээ 2 хонуулаад хамаатныхаа хүүхдгүй хчтэй өгсөн дөө. Нэг жилийн дотор үхэл хагцал, амьдын хагцал хоёрыг үзчихвэлээ. Тэр жил миний амьдралын хамгийн хэцүү жил байсан. Тэрнээс хойш өөх ирэхгүй өөрт байгаа 3 хүүхдийн төлөө зүтгэсэн ирэл. 2019 онд найзуудын журмаар найзалдаг байсан хүн байнга л гуйж манахаар орж гардаг боллоо л доо. Би чиний 3 хүүхдийг чи хайрлан хамгаална гэдэл. Ухаан суусан охидтой хүн чинь охидтойгоо ярилцаж байгаад л асуулаа л та. Охтоо та ээжийг нь энэ хүн сууй гэдэг ах юм. Ээж нь та гурыг бодоод яаж чадахгүй байна гэсэн чинь том охин ээжээ та дандаа бид гурийн төлөө ганцаараа зовж болохгүй штэ. Та аваад ирээ. Бид гурав аав гэж дуудъя гэд урайлах хэллээ. Нэг хэсэг ихний 2 жилдээ энэ амьдралд ахиж алдахаас айдаг байлаа. Одоо бид 2 суугаад 6 дахь жилээ болох гэж байна. Хаа очиж 3 хүүхдэд минь өгөхгүй надаас хамгаалж өмөрөөдөл яг л төрсэн аав хүүхдүүд шиг сайхан амьдарч байна да. Дөрүүлээ байсан бол одоо бид долуулаа. Өргөөсөн охин минь баяр болгоноор ирээд л явдаг юм. Өнгөрсөн зун өөрсдийнхөө гал голомтоо бадраж өнөрөтгөн амраамал амьдарч байна да. Тэр үед ээж минь тэгж хатуурхаагүй байсан бол миний төөрөлдсөн хувь тавилан одоо ч гэсэн төөрсөөр хөлөө олохгүй үдэд зовлонтойгоо зуралдаад байж байхасан болов гэж хааны боддгийм. Тэнгэр тальсан хань минь бид нарыг үргэлж харж амьдралыг минь гэрэлтүүлсэн байхаа гэж өдийг хүртэл дотроо бодож явдаг та. Одоо ханилж байгаа хүмүүс энэ 6 жилийн турш миний өнгөрсөн амьдралыг нэг ч асууж үзээгүй, нэг ч сөхөж хэрүүл хийж үзээгүй. Айл гэрт муудалцах юм байлгүй л яах вэ? Гэхдээ бид 2 жилдээ 2-3 удаа л ам урээд юм. Ам уриалаад яг нэг нь өглөөд ирэхээр л нэгэн чимээгүй болчихдаг. Нэгнийхээ үгийг сонсоод гомдлоо гаргаад л өнгөрдөг дөө. Хойд эцэг гэхээр л хар буруугаар боддог хүмүүст сайн хүн бас байдаг юм шүү л гэдгийг хэлмээр байна. Хүн үнэхээр зовсны эцэс жаргаж төрөөсөн нь биш өсөгсөн нь эцэг болдог гэдгийг биеэрээ тулж мэдрээд л байж байна да. Зах замбраагүй захааг маань тухлан сонссон та бүхэндээ баярлалаа. 2025 оны 5 сарын 6 гэсэн байна. Яаса хөөх юм бэ? Гэр бүлд наад чаргал сайхан бохныг хүсье. Стамандаг байна. Гэхдээ нэрэл тиймд тий хүн болгоно л муу биш. Нэрэл төрөөсөн нь биш өсөгсөн нь дөө. За ингээ үргэлжлүүлээд үлээ дараагийнхаа цэгтлэр оръё. Сайн байцгаана уу? Томчуудын шуудан сонсдог та нартаа энэ захиаг уншихт өдрийн мэндийг хүргэе. Хүн болгон л эхнэр, нөхөр, найз охин, найз залуугийнхаа талаар бичээд байхаар нь би яагаад найзынхаа талаар бичиж болохгүй юм болоо гэж бодогдлоо л доо. Би гадаадад ирээд удаагүй юм л да. Одоо нэг 2 жил л болох гэж байна. Анх ирснээс хойш хамгийн анх бүх сэтгэлээ нээж дотн найзалсан нэг найз байдаг юм. Хөрс цэргэлдээ амьдарч бүх юмаа ярилцаж хосуудаас илүү чаталж ярьж сэтгэл тавгүй үедээ хамт ганц 2 пив ууж их л дотн нөхөрлөдөг байлаа л да. Найзаасаа өмнө би эхлээд ажилдаа болоод тэндээ сар ажилласны дараа тэр найзтайгаа хамт ажиллахаар болсон юм. Анх сайхан байсан. Найзтайгаа хамт ажилладаг байгаа гэхээр ажиллаж байгаа гэхээр сэтгэл санаа тайван тухтаал байдаг байлаа. Гэтэл удалгүй найзад минь бүх юмс таалагдхаа болж тэрдэгсэн энэ ингэсэн гэж гомдлоод юм л болбол стресстэж ууралдаг боллоо л доо. Би ч юм ярихгүй сэтгэл санааг нь тайвшруулах гээд хэрэндээ л хичээдэг байсан юм. Хүний нутагт айтаахан ажил олох ямар хэцүү гэдгийг хүн болгон л мэдж байгаа. Ажил олж өгсөнд баярлалаа гэж нэг ч хэлж байгаагүй хэрнээ байнга л өглөж гомдлно. Би ч яхав те баярлалаа гэдэг үгийг хүлээгээгүй л дээ. Зүгээр л хүний нутагт хамтдаа хичээл гэж боддог байсан. Гэвч найз минь хитрхи их гомдлож юм болгонд стресстэж сүүлдээ ажилласаа гараад явчихсан. Би тэр хугацаанд найзтай юу ч хэлээгүй л дээ. Аргадаж тайвшруулах гэж хичээдэг л байлаа. Ажилласаа гараад дахиад л надтай холбоо бариагүй бүр нэг ч удаа шүү. Яагаад алга болсныг нь би ойлгоогүй. Одоо ч ойлгохгүй байгаа. Сүүлдээ анхнаасаа л хамт ажиллах дэмий байж дээл гэж бодогддог. Сүүлд сонсоход намайг захирал баахан муулаад байсан л гэсэн. Гэхдээ надад хамаагүй л дээ. Найзынхаа үгэнд итгэх болохоор. Найз минь би ч хамт дэндүү их хайртай да. Найз нөхдийн харамслын хагцлын дүүг байдаг бол та бүхэн минь хуваалцаарай гэсэн байна. Зя баярлалаа. Аз жаргал хүсье гэсэн байна. Маш зөв ярьж байна. Ийм санаа сэтгэлтэй хүмүүс олон байгаасай.
Амигчд баярлаа гэд урмын үгэлээрээ амигчаа та бас ганцаараа биш шүү би тантай хамт гин. Яг оноо. Мэддэг дээ та нарынхаа энэ хайр, мэдрэмж тийм ээ тэр сэтгэл зүрхийг бичиж байгаа комент болгоноос нь мэдрэгддэг шүү. Намайг дэмждэг тийм ээ дэмжиж байсан дандаа дэмждэг сонсогчдоо маш их баярлалаа. Та нарынхаа хүчээр л би бас өдий 3 жил имжээл радиогийн хамт олонны дунд багтаад энэ тоогонд буцлаад маш олон нэвтрүүлгүүдийг бас хийсэн байна. Баярлалаа. Чамтайгаа сонсогчдоо баярлалаа. Амьдрал бас сайхан баялаг шүү дээ. Үргэлж хамт шүү гэсэн байна. Тамийн амьдралаас салсан. За гэртээ ганцаараа ганц нэг пи уугаад сонсож байна. Уйлаагүй удажээ. Зүгээр л улмас урсаад байх юм. Хүний нутагт ганцаараа хэцүү юм. Гэхдээ болно гэсэн байна. Норжмаа засч ихэр сайхан уйлаад авчих. Сэтгэлээ онгойлгочих. Ядаж шийдэл гарахгүй ч гэсэндээ дотор байгаа зүйлс нь гарчдаг. Тэгээд дээрээс нь та ганцаараа биш шүү. Манай сонсогчдын нэг кэригээ дэмжээд сэтгэл санаагаар нь ингээд юу гэдгийг сайхан болгоод ингээд явчихдаг. Тэр надад их гоё яагаад гэдэм юм. Яг нэг хэцүү үед нэгэндээ маш их дэм өгч чаддаг. Тэг хүн ер нь сэтгэлийн дэм гэхээр үгээр дэмждэг тийм урмын үсэрэл маш их тотож явдаг юм шиг байна. Тэрийг маш их одоо танихгүй ч гэсэндээ нэг дэмждэг сонсогчтой маш баяртай байдаг. Тэгээ дээрээс нөгөө гадаадд байдаг хүмүүс гэдэг утгаараа хүний нутагт ямар байдаг те зовлон жаргалаа мэдчихийдэг болохоор илүү их урам өгч чаддаг юм болоо та гэж боддتي. Бити өнгөрсөн цаг дээр өнгөрсөн цаг дээр ярих шалтгаан байгаа. За ингээ өргөжлүүлээд хэлээ дараагийнхаа цагт руу оръё. Сайн байна уу ами? Би танаа радиог байнга сонсдог. Нэрээ нууцлаад нэг зүйлийг бичгээр шийдлээ. Дээр нэг гадаадд байгаа бүсгүйн талаар сонсоод сэтгэл шулуудлаа л да. Яг хаанаас эхлэхээ мэдэхгүй жаахан эргэлзлээ. Миний ханаа бид хоёр 7 жил амьдарсан. Яагаад хань гэж юу? Бид хоёр альбан ёсны баталгаатай гэр бүл. Бид хоёр тийм ч муу амьдарч байгаагүй. Хамтдаа зөндөө сайхан дурсамжуулдээсэн. Би 56 настай, хань минь 54 настай. Анх надтай ханилахтаа эхнэрээсээ салаад 2 жил болж байна. Эхнэр маань айрхуудаг, архинаас гарах гэж чадаагүй, дундаасаа нэг хүүхэдтэй байсан. Дахиад нэг охин байгаа гэж хэлж илээ. Ингээд нэг гэртээ ороод удаагүй байтал хүүгээ аваад ирлээ. Хөөхөн хүн удаачаагүй өөрийнхөө ээж дээрээ үлдээгээд хөдөө ажилд явчихлаа. Би ч санаа зовоод маргааш нь очиж хүүг нь ирэх гэхэд надтай хамт явна гэд болдоггүй. Тэгэхээр нь би хүүг нь аваад гадуур жаахан явж байхад харьлаа. Аав нь завтаа үед байнга хүүтэйгээ надтай ярина. Хэд хоног ажиллаад яг ирдэг өдөр нь хүүн гидсэн өвдөд манай хүн нэг л уурсан шинжтэй байгаад байна шүү. Надад ч нэг юм хэлсэнгүү асуусан ч үгүй. Тэгээ хэд хоногоос хүүгээ хөргөд өгчлөө. Ирж очин л 2 гэрийн донд явдаг байлаа. Хүү ирж ээжигээ ярина. Хүүгийн ярианаас би ээж нь үнэхээр л их арх удгийн байна да гэдгийг мэдэж авсан. Тэгээд ханаа илүү хөрөвдөд хайраар дутаахгүй юмсан гэж боддог боллоо. Орой ирэхэд нь битүүшүүл хийж өгнө, өглөө явахад нь гэрийн хоол хийж өгөөд явуулна. Ажилд нь хөргөж өгнө, бас аавна. Нэг машин талтай. Ажлаа амжуулаад оровч гаравч бит хоёр хамтдаа. Нэг өдөр би охиноо унтуулах гэж санаандгүй хэвтэж байтал өөрийнхөө цээж нүцгэн зураг аваад хүн лөө явуулаад бас нилээд хэдэн зүрх явуулж байна. Нэг л эвгүй тоохгүй мэдрэмж тулаад дугарч чадсангүй. Тэгээд хэд хоногийн дараа ямар ч хэрүүл уруул гараагүй хоолоо идээ сууж байснаа юу ч хэлэлгүй гараад явчихлаа. Эрэхтэй ганц эрэхтэй дөгөө дагуулж ирээд хувцсаа ялгаад авч байна. Үгүй яасын юу болсон чи юу игээд байгаа юм бэ гэдгсэн чинь өдөөс би явна гэж байна. Тэгэхээр хаашаа явах гэж байгаа хизээ ирэх гэж байгаа гэсэн чинь мэдхгүй гэдэл гараа явчихлаа. Би ч юм хэлсэнгүү. Яваад л өглөө. Ирэхгүй хэд хонсны дараа гинт модны хоёрын тэнд гудамжинд таарснаа бууж ирээд үнсэж байна. Тэгснээ хэд хоногоос чадчихээд бид ах дүүгээрээ завхан тосон зингэл тэлмэн нутгаар явна хамт явах уу гэж байна. Тэгэхээр нь би мэдхгүй л гэлээ. Тэгсэн хамт яваад ирья. Би хармаар байна гэд буцахтаа хамт гэртээ ирлээ. За ингээд энээс хойш хэсэг хугацааны дараагаас янз бүрийн хүүхнүүдтэй чаатлан зураг явуулан хуучин уулзаж байсан хүүхнүүдтэйгээ харьцаж бүр сэлэнгийн тэ гэд бүсгүүрөө хойд их бол хойд их л байдгийн байна. Нэг өдөө яваад ирсэн чинь хонсон хоол өгөөд хүүг минь гизийг өвтгчихсэн байсан
гэд битсэн байж үлээ. Тэр бүсгүйнд бүр миний хаяг руу орж ирээд л наад зургийн арилга хуурамч хаягтай хөгшин яа гэдэл байханд оромжилсон л доо. Миний хаяг бид хоёрын зурагтай байсан юм. За ингээд хамтраалагчаа танилцуулъя тийм ээ. За нэвтрүүлгийн хамтраалагчаар Poly Forte 800 Poly очил. За мөн би ч нөгөө дүрсгүй нэвтрүүлэг хвчлээ болдог болохоор царайг нэг үс мэдгүй байсан. Ийм гаа шиг савлгаад энийг хөөх юм блэ. Тэгээ ногоон дээр нь ингээд дарангууд нэг ширхгээр унж ирээд юм. Айгүй айтаах юм савлгаатай. Ийм авч явахад авсаархан тун айтаахан савлгаатай юм блэ. За Poly Forte-г ер нь бол Forte-г хвчлэн жирэмсэн эмэгтэйчүүд хэрэглэхийг зөвлөдөг. Гэхдээ хүүхдтэй болохыг хүсдэг гэр бүлүүд ч гэсэн мөн заавал хэрэглэх шаардлагатай. Тэгэхээр амьдралын яг энэ чухлууд В витамин, D3 витамин, йодын эрдэс бодисыг зохиох хэмжээгээр хангах нь онцгой чухал ажил бүгдэлтэй байдаг ах нь жирэмсэн болон хөхүүл үед энэ бүгдийг хангахын тулд олон төрлийн тэнцвэртэй хооллолт, эрүүл амьдралын хэм маяг онцгой анхаарал хандуулах хэрэгтэй болдог тийм ээ. За гэсэн хэдий ч гэсэн нөгөө бид нэр хоол хүнсний бүтээгдэхүүнд байдаг гэрэлт мэдрэмтийн фолиин хүчил, витамин B12 угаасаа хавархан байдаг йод, витамин D3-ыг ихээр нэмэгдсэн хэрэгцээг бүрэн хангаж ер нь бол чаддгүй мэлээ. Ялангуяа амтны гаралтай цөөн төрлийн хүнс хэрэглэдэг хүмүүс бол энэ витамин эрдэс бодисыг хэрэгцээг зөвхөн хоол хүнсээр хангахад бүр хэцүү болчихж байгаа. Тэгэхээр Poly Forte хэрэглэснээр та болон таны хүүхэд эдгээр хэрэгцээтэй шинэ тэжээлийг тэнцвэртэй авах боломжтой болчихж байгаа гэсэн. За хэр хугацаанд уух хэрэгтэй юм бэ гэхээр за жирэмсэн болохоор төлөвлөж байгаа бол тийм ээ. Яг жирэмслэлтийг бэлтгэлтийг оновчтой болгохын тулд гэр бүлээ төлөвлөж эхлэхдээ л Poly Forte хэрэглэхийг зөвлөдөг юм билээ. Poly Forte 800 болохоор поли хүчил маш ихээр агуулсан байдаг. Энэ болохоор витамин B9-ийг урдан бөгөөд найдвартай хоримтлуулахад тусалдаг байна. За жирэмсийн поли хүчил, витамин D3, витамин B12, йодын өссөн нэмэгдсэн хэрэгцээг хангахын тулд жирэмсний 12 дахь 7 хоногийг дуустал энэхүү шахамлыг хэрэглэхийг зөвлөдөг байна. За жирэмсний 13 дахь 7 хоногтойгоос хойш хугацаанд таажигсан полиг бас хэрэглэж эдгээр шимт тэжээлийн хэрэгцээг хангах боломжтой. Тэгэхээр хөхөөр хооллож байгаа нэраа хүүхдэд зөвхөн эхийн сүн дагуулдаг шимт тэжээлийг л авдаг учраас полиг бас хөхөөр хооллоход болох хүртлээр хэрэглэхийг зөвлөдөг байна. За жирэмсний витамин гэж явдаг. Дээрээс нь дархлааны тогтолцооны үйл ажиллагааг зөв явуулахад идэвхтэй оролцдог байна. За витамин B12-ыг дэмждэг юм дэмжигч витамин болдог байна. Витамин D3 буюу бид нар нарнаас D3-ыг бол хэрэгтэй л авч чадхаа болцсон. Тэгэхээр D3-ыг бол ингээд авчнаа л гэсэн үг. За йод эрдэс бодисыг бас дээрээс нь авчихна. За хамгийн том давуу тал нь юу юм гэсэн чинь лактоз, фруктоз, цавуулга, будагш бодис, амт оруулагч, нано жижиг хэсэг, амтны гаралтай бодис юусаа ахуулаагүй савлгаан хэлсэн тийм ээ. Яг юм гашиг учраас хаач аваад явахад болно. Тэгээд юусаа дараад ингээд онгооч нэг юм шиг асгарч масгараад заваараад авахгүй мөлий. За хаанаас авах юм гэхээр Афарм сүлжээ эмийн сан болон бусад эмийн сангуудаар байгаа. Холбогдох утасны дугаар нь 77 тэгдэг 8166 77 тэгдэг 8166 гэсэн дугаар байна. За тэгээд сошиал хаяг нь болохоор NG United Farm гэдээ хайхаар гараад ирэх нэ. За баярлалаа. Хамтран ажилласан Poly Forte 800 Poly өгчлээ. За хамтаага сонсогчдоо бас баярлалаа. Өнөөдөр гоё бэлэг авсан баяр хүргэе гэсэн ань готлоо. Хөө тийм янзын гоё готл ирсэн шүү дээ. За би ч бас ганцаараа зөндөө удаан байж байгаа радиогоо сайхан хүмүүстэй танихгүй танилуд болоод сэтгэлээ хуваалцаж мэдэхгүй зүйлийг мань хэлж зөвлөж хамт байдаг та нартаа бас баярлаа гэсэн байна. Баярлаа. Баянамига цагаагаа үнэхээр сэтгэлээсээ уншдаг шүү амжилт гэсэн байна. Баярлаа. Хайртай шүү наран цэцэг мөхсөрөгчээ. Өөртөө хүсдэг сайхан бүхнийг хүсье гэсэн байна. Тэгвэл дөрөө яг үндэ бол заримдаа шандрах гэдэг шүү. Томчуудын шуудангаа сонсож зорилгоо дахин сонсож танх төгөлдрөө чинь яах гэж ирлээ. Чиний энэ амьдралыг өөр хин нэгэн өсөд олохгүй байгаа штэ. Битгий шантар гэж ам ихчээгийн нэвтрүүлгээс энэ олон цагтлаа сонсож урам авдаг шүү. Ам ихчээ танд маш их баярлалдаг шүү. Та өрөөч мэдлгүй миний амьдралд урам зориг нэмсэн юм шүү. Танд баярлалаа. Маш их хүчтэй байгаарай ихчээ. Та олон хүнд хүний зүрх сэтгэлд хүрсэн юм шүү гэсэн бэ. Ямар хөөрхөн юм бэ. Баярлалаа. Сараагч маань амида бид чиний талд шүү гэлээ. Баярлаа. За ингээд хэдүүлээ. Хоолой зингэрч байна. Ямар гоё юм бэ. Хөргөжлөлөө. Захиахад дуусах хэрэгтэй хэдүүлээ. За ингээд торомжлоод эхэлсэн. Хүүд эцэг гэхээсээ хол байгаа гэд битүүшүүл хийж өгсөн миний буруу болсон л доо. Сасан ихнэр нь хүний нөхөр булаасан хөгшин яа гэдэл бас нэг сасан бүсгүй миний оруулсан постндор ороод мөнгө нэхээд ингээд хийгээд гэд хит хэдэн хүнээс сасан мэдгдсэн. Асуусан чин өөрөө л гадаад яваад алга болсон. Гинэт ихнэр хүүхдтэй босохоо нь гарч ирсэн. Гів гинэт өвгөнд нь үнэмшээд тийм өвгөнд нь үнэмшээд заагаад л өнгөрсөн. Би нэг итгэсэн хүндээ дэндүү итгэдэг их тэнэг зантай. Ингээд л ирж буцаад хэдэн жил боллоо.
Нутгийн маань охин нэг өдөр ярьж байна. Тантай уулзах хэрэг байна гэчээ гэж байна. Дуу охин маань төрсөн очих хаал байдаггүй л гэж байна. Тэгэхээр би миний дуу манад аваад ирээл гэж хэллээ. Маргааш өглөө нь би өөрөө очиод их нийлхсаас нөгөө охиныг нь хүүтийн гэртээ аваад ирлээ. Манайхан бүгд тосож аваад хань маань автобус барьдаг орой ирлээ л дээ. Бүгд л нийлх хүүхэд орж ирлээгээд баярлаад л манай хүүхдүүд чинь бүгдээрээ том болчихсон юм баггүй юу? Манад ирээд 2 хоносны дараа нөгөө хүүгийн ээж нь "Эгчээ, энэ хүүхдийг авах юм байвал өгчхмөр ах юм" гэдэл ороод ирлээ. Энэ үгийг сонсоод бүгд чочролд орчихлоо. Манай хүн тэгж байна. За би тэр өрөөнд орохгүй тасчихна хүнд өгөх юм бол гээд нөгөө хүүд ирж ойдтгүй. Бид хоёр ээжтэй ярьлаа. Энд нэг хүүхэд авах юм байна уу гэд хоёулаа та хоёр аваа гэж байна. Би чинь 50 гарчихсан өсгөж болно. Харин хүүхэд асахад өгчхүүл яандаа гэд халгаасангүй. Тэгтэл манай ээж хүнд үзүүлгээд тэр үед баг дүү маань бурхан болоод удаагүй байсан. Үзүүллээ л дээ. Болноо л гэж байна. Би хань руугаа ярьлаа. Тэгсэн. За чи өөрөө мэдээл гэж байна. Тэгэхээр за хана тэгвэл чи нэрийг нь бодож бай. Авьяа л гэж шийдчихсэн. Тэгтэл би чамааг авьяа гэж хэлхин хүлээж байсан юм. Гэт нэр нь бэлэн байгаа гэд 10 хүрэхгүй минутанд ийм том шиг тэрэг гаргачихлаа. Орой ажилласаа ирээд хань минь нэр өгөөд хөөрхөн хүүтэй болчихлоо. Хүүгээ уурганд нь цатгаж байж аавна гэд ээжийг нь жаахан байлгалаа л та. Дараа нь явах үед нь охин маань ажилд оруулаад ингээд л ээж нь яваад өглөө. Хүү маань ойлгохгүй унтаад л байдаг. Сайн хүү. Хаяа вакцины хийлгэхээр уйлна. Тэгж уйлахад нь харин нөгөөх маань "Гүхээ энэ пэйчин уйлаад" гэд уурлана. Би аваад л өөр өрөөнд орохоор хүүхдээр далимдуулж надаас цугтаалаа гэж бөөн уур олно. Зүгээр байж байгаад л ийм зан гараад явчихдаг юм. Ингээд ихсээр 30 хоносны дараа буцаж ирнэ. Яг 30 дахь удаад нь 30 удаа ирж утсан юм байна. 30 дахь удаад нь хувцсыг нь би өөрөө хөргөж өгөөд явууллаа л та. Яагаад гэж вэ? Хоолоо идчихээд охин маань ханаагаад харан гарч им авч ирээд охинд минь өглөө. Тэгтэл охинд маань найруулж хаад уухгүй өрөөрөөгөө орчход уцаа бариад хөвтчихсэн байснаа босоод галзуу руу орсноо гинт дуурлаж хараагаад эхэллээ. Тэгэхээр би "Гүй чи яасан бэ ханаа?" гэсэн чинь "Хөөе, энэ нэг юм чин сэтгэл гаргаад авч ирсэн имийг уухгүй байна" гэдэл. Тэгэхээр надад өгч гэсэн чинь "Ингээд хүүхдээ өмөрөөд идэх хөвшин пэйчин" гээд өөрийгөө тийм сайхан гэж одоо юу? Мөн хөвшин агаа минь чи гуйдаг шүү гэд дахиад л гараа авчихсан. Яа. Ямар аимшигтай юм бэ? Би ч амьдралаа бүтэн байлгахыг гэж хичээсэн л дээ. Тэгээд л би өөрөө гарсан хаалгаараа өөрөө орж ирүүл хэрэг үгүй бол хэрэггүй гэж бодсон юм. Тэгсэн өөрөө ороод л ирсэн. Намайг байхгүй хэдэн хувцас ялгаж авсан байсан. Шууд хувцсыг нь хүргээд өгчихсөн. Би сэтгэл нь байхгүй хүний хувцсыг хадгалаад хэртэй хувцсыг нь угаагаа суухаас үнэхээр дургу хүрсэн. Тэр хүн явах шалтгаантай байсан юм блэ. Миний дэргэд хөвтөж байгаад нэг бүсгөрөө чаадчээд худлаа урлаж гарч уулзах шалтак хайсан л тэр байж. Урд нь ч тэгж аваад л ирдэг байсан. Чи бид хоёр азтай гадуур нөхөргүй хүүхэн эхнэргүй залуу зөндөө байна гэж байнга ярьдаг байсан. 50 гарчсан буурал толгойтой өвгөн өөр дамжаад хэвтрэг олохгүй явчихдаг юм байна. Монгол цөөхөн хүн амтай шүү дээ. Тэр бүсгүйд миний таньдаг хүний салсан эхнэр намайг болоог хийсэн байсан. Багш хүн шүү дээ. Эцсэн хүн алнаа гэж тэр бүсгүй надтай амьдрах гэж салсан авгаата байр машин өгөөд ирсэн гэж ярьсан байсан. Тэр бүсгүйдээ өөртөө амьдрах гээд өгсөн гэж хэлсэн юм байна. Яасан ч өчөөх юм бэ те. Хүнд сэтгэл тутахгүй, сэтгэл тутахаас эд хөрөнгө арчаагүй ирээр тутдаггүй юмаа гэж хэлмээр санагдсан да. Би тэр бүсгүйг доромжлоогүй. Гэхдээ гэр бүлтэйг нь мэдсээрэж болоог хийгээд бүр гэртээ оруулж авсан нь миний үтсэн бүх зүйлийг тэр бүсгүй үзэх учраас хилээд доромжлооч нэмэргүй дээл гэж бодсон да. Худлаа хэлж үр хүүхдээ хаяад өөр дамжиж явдаг ирчүүдийн араас адилхан бүсгүй хүнийг доромжлооч яах вэ? Хантай болъё л гэж бодсон биз дээ. Би тэнэг байж магадгүй. Гэхдээ яах бол гэж төгшөхгүй, доромжлуулахгүй нэг талдаа амар амьдарч байгаа. Одоо бидний насанд хүнээр зүгээр амьдрал хүүхэд хань гэж яваад хин нэгнээр дахин доромжлуулахыг хүсдэггүй. Нөгөө хүн маань яасан гэж юу? Одоо 2 нас 4 сартай хилд ороод өсөж явандаа миний хүү. 10 сартайхаас л гэрээ хараад өөрийгөө хараад ээжигээ ажил хийлгэсэн. Ээждээ ирээл гэж ирсэн. 1-р хотынгийн хүү шүү дээ. Одоо хүмүүс цэцэрлэгт яваад бөөн хайрын эзэн болсон доо гэсэн байна.
За нэг 1 минутын талархлын цагтлыг гээс уншижээ. Энийг гэсэн байсан. Сайн байна уу ам ихчээ. Би одоо 12 дугаар анги төгссөн. Би нэг ихчтэй баярлаж авдгаа хэлэх гэсэн юм аа. Би 9 жилийн өмнө ээжигээ төрхөө улмаас алдаж 2 дуу аавтайгаа уулзсан юм. Манайх Баян чандманд амьдардаг. Энэ ах эгч хоёр маань 4 хүүхэдтэй. Миний аав ажил хийгээд гэртээ байхасаа байхгүй нэх. Игчийн маань нөхөр бас тээвэрч явдаг. Багаас байхасаа байхгүй нэх. Энийг сайхан хайр болсон игч маань өөрийн дөрөв өрөөлийн бид гуравтаа нийлээд 7 хүүхэд хардаг халамжилдаг байсан юм. Тэгээд хавбал 7-той авчирна. Ямар нэг юм авбал 7-г авчирдаг. Тийм сайхан хүн. Би танд маш их баярлалаа. Цусан төрүүлэх хүн биш. Хэрнээ бид хорыг ингэж халамжилж хурал бүхэн дээр минь суун. Танаа нэвтрүүлгийг байнга сонсдог болохоор би бас баярлаж авдаг хэлэх гэсэн юм. Уурлуулж өссөн бол уучлаарай. Ам ихчээ миний нэрийг нууцтаад өгөөрэй. Игч маань сонсвол бараг өөрийгөө гэж таних бахаа гэсэн байна. Ямар мундаг юм бэ? Нийтдээ сургуулаа төгсөөд мундаг хүн болоорой. Хичээг ажиг заавал хариулаарай. Мундаг байна. За өнөөдөр хамт байсан сонсогчдоо баярлалаа. Цагтуудаа битсэн сонсогчдоо бас баярлалаа. Энд хүргээд нэвтрүүлгээ өндөрлөө. Студид хөтлөгч Ами, найруулагчаар ундрах нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтрагч агчаар Манс хүнсийн өвдөс дотруулсан барагшин мөн поливартай 800 поли өгчлээлээ. Та бүгдэнд хайртай шүү. Баярлалаа. Амралтын өдрүүдэд аятгахта сайхан үргэлцгээрэй.